Усан манан татхад аав минь нурсан дээлтэй ирдэгсэн. Уулын тэндээс адуу бүхтийсөөр л овон цувдагсан. Хорой аргалаар ээж минь галаа дүүгтлэн түлжихэд ховингаас угчилсаар л үнэн зэл рүүгээ алхдагсан. Тэгэхэд би жаахан байжээ. Хаалганы тодхоор ганц нэг ус туслах тийм нэг содон чимээ. Хачин гоё улирлыг хар гэх шиг тог тог туслахад моддын тэндээс буг урамдаад тэнгэр зөөлхөн дугарч Монголын тал нутаг өвснийхөө өнгөөр зунаа зурдагсан. Тэгэхэд би сониучхан байжээ. Гал дээр буцлах борцтой шүлний хачин гоё үнэр хан хийхэд гандэрсийн бороод гэрмэн л ер диваачин байдаг байж нам гүмхэн бүрэнхийд лааныхаа дэргэд ганцаараа зогсоод намайг өөртөө нь ярилцахад бурхтын хөөхтүүд тэр гэрэлтэн бүжгэлсээр л байдаг байж. Тэгэхэд би галын бурхантай ярьдаг байжээ. Эсгээ гэрийн тооноор сар нэвч шагааж над руу анх удаа инээхэд энд бороо орж байна. Чи үүл рүүгээ буц гэж дотроо хэлдэгсэн. Тэрхэн ахуйд ээж минь орж ирэн үр минь айсан уу гэж үнсээд тэрлэгнийхээ усыг сэгсрэн галынхаа дэргэд хэсэг суудагсан. Харин би ээжийнхээ дардгийг л мэддэггүй байж.